Сайн бацгаана үзэгчдээ шинэ сууц үл хөдлөх хөрөнгө зуучлалын нэвтрүүлэг эхлэж байна. За би яг одоо 11 дугаар хороолд байрлах Тамирын 3 чулуу компани Эрдэнэ дөргөө 4 орон сууцны гадна талбай зогсож байна. За хэрвээ та орон сууц худалдаа авахар сонирхож байгаа бол үзэгч та бүхэндээ Тамирын 3 чулуу компани бүтээн байгуулалт энэхүү орон сууцны байрнуудын метр квадратын сонголт болоод өрөөний зохион байгуулалт бусад онцлог давуу талуудыг танилцуулах гэж байна. Ингээд дэлгэрэнгүй мэдээллийг хамтдаа хүлээн авъя. Эрдэнэ дөргөө 4 орон сууц нь хотын төвд Аз зэрэглэлийн бүсэд утаагүй цэнгэн гар бүхий эрүүл хөрстэй цэвэр орчин сүндэрлсэн 80 айлын 10 давхар 2 блок бүхий нийт 160 айлын орон сууц юм. Иргэдийн 5 дахь аюулгүй орчинд амьдран суух бүхий л нөхцөл боломжийг бүрдүүлснээс гадна хүүхдийн цэцэрлэг сургууль болоод үйлчилгээний газруудтайгаа ойрхон байрлаж байгаа гэдгээрээ давуу талтай. За үзэгчдээ би яг одоо 66.4 м квадрат 2 өрөө байранд орж ирсэн байна. За Эрдэнэ дөргөө 4 орон сууцны тухайд онцлог давуу талуудаас нь дурдаж эхлэх юм бол хамгийн түрүүнд таасны өндөр дурддахаар байгаа. За бусад барилгуудын тухай таасны өндөр 2.80 таа байдаг бол за энэхүү орон сууцны тухай таасны өндөр 3.20 таа байгаа юм а. За мөн айл бүрт гоёлын уналцтай таазыг шийдэж өгснөөрөө онцлогтой байгаа юм. Байрны дотоод засал хийцэлийн материал нь Европ стандартын шаардлага хангасан тул таны сэтгэлд бүрэн нийцнэ. Тухайлбал айл бүрт Герман стандартын паркетын шал, Чех улсын Corrado фирмийн радиатор, орчин үеийн видео домофон систем зэргийг суйрлуулж өгсөн байгаа. Видео домофон систем нь танайд хэн ирж байгааг нүдэрээ хянах боломжтой болж байгаа учраас аюулгүй байдал талаас хамгийн том баталгаа юм. Мөн орон сууцны гадна орчин болон гараж орцонд 24 цагийн харуул хамгаалалт бүхий камерын нэгдсэн систем ажиллаж байгаа юм. Үүнээс гадна Герман-Италийн сантехникийн материал, Солонгос улсын цахилгааны утас, Оросын холбооны улсын цахилгаан тоолуур, бүгд найрамдах Солонгос улсын LG брендийн цахилгаан шат болон маш сайн чанарын бүргэд хаалгыг энэхүү орон сууцнд ашиглажээ. За гэрээ эзэгтэй нарын өнгө төрхийг тодорхойлох гэр бүлийн дулаан уур амьсгалыг бүрдүүлэх галт тогооны эсийг үзэгч та бүхэндээ танилцуулж байна. За орчин үеийн шийдлийн дагуу зочны өрөөтэйгөө нэг дор байрлаж байгаа. За айл бүрт энэхүү гоёлын мозаикын плитаг бас суйрлуулж өгсөн байгаа. За та бүхний тухайд бас галт тогооны эсхээ өөрийнхөө хүснээр бас тохижуулах боломжтой. Үүднийхээ хэсгээс бас тусгаарлаад техник бас боломжтой байгаа юм а. За орон сууцны өрөө хоорондын хаалганы тухайд Монголд үйлдвэрлэсэн 100% цэвэр модон алга байгаа юм. За энэхүү 100% цэвэр модон алга нь хүний эрүүл мэндэд эерэг нь бол за дуу тусгаарлалтын тал дээр маш сайн алга байгаа юм. За энэхүү хаалгыг за айл бүрт өрөө бүрт бас суйрлуулж өгсөн байгаа. За мөн айл бүрт энэхүү Солонгос улсын сайн чанарын силк угаадаг обоог өрөө бүрт бас нааж өгсөн байгаа. За үүнийг бол хамгийн сүүлийн үеийн хүндэт технологиор наасан байгаа юм а. За үзэгч та бүхэндээ хоёр өрөө байрны ариун цэвэр өрөөг харуулж байна. За энэхүү ариун цэвэр өрөөний тухайд зай талбай томтой угаалгын машин болоод бусад хэрэгцээ тавилгуудаа байрлуулах боломжтой. За энэхүү 5 дахь ариун цэврийн өрөөний угаалтур болоод суул дур нь Orange брэндийнх. За мөн айл бүрийн ариун цэврийн өрөөнд Orange брендийн жакуз байрлаж байгаа гэдгээр онцлогтой. Энэхүү жакуз нь усан массажтай. Тэгэхээр таас ажлын алжаал ядаргаагаа гэртээ талих боломжтой болж байгаа юм. За Orange брендийн сүүлийн үеийн жакуз бол давхар дүрштэй болсон байгаа. Тэгэхээр Эрдэнэ дөргөө 4 орон сууцны айл бүрийн ариун цэврийн өрөөс давхар дүүш бүхий жакуустай гэдгээрээ хамгийн том онцлогтой болж байгаа юм а. Дараагийн нэг онцлон танилцуулах зүйл бол шалнаасаа таац хүрсэн энэхүү том саруулган цонх байгаа юм а. За энэхүү цонхоор та бүр Эрдэнэ хотоо бүрэн толдоо харах боломжтой. За цонхны чанар ч гэсэн маш чухал. Чанарын тухайд илүү тодорхой ярих юм бол LG брендийн 72-ын зузаан рамтай 3 давхар шилтэй. За мөн Герман улсын эрзэн төгчтэй гэдгээр онцлогтой байгаа. За 3 давхар шилний тухайд гэх юм бол гадны дуу чимээнээс бүрэн тусгаарлана. За дулаан хадгалтыг бас бүрэн шидэж өгснөөрөө онцлогтой. За өрөөнүүдийн цонхны тухайд болоод тагтны хаалга бүр бас хоёр төрлөөр онгойдог байгаа. За энэ цонхны тухайд бас илүү ингэж том онгойж агаар оруулах боломжтойгоос гадна за дээшээ ингэж илүү жижигхэн онгоогоод за агаарын урсгалыг бас өөртөө тохируулах боломжтой. Тагтны тухайд ч юм бас яг ингэж хоёр төрлөөр онгойдог байгаа юм а. Орон сууцнд тэр бүр шийдэж чаддаггүй асуудлуудын нэг бол сангийн коллекторын систем байдаг байна. Энэ нь үндсэн шугамнаас өрөө бүрлүү салаалагч шугам татдаг гэсэн үг юм. За үүний давуу тал бол та байрандаа засвар үйлчилгээ хийх болон удаан хугацаагаар гэртээ байхгүй байх тохиолдолд зөвхөн танайд хаалт хийнэ гэсэн үг юм. Тус орон сууц нь автомашины ил зогсоолтой. За мөн зойрон давхартаа дулаан гаражийг шийдэж өгсөн. Та гараж руугаа гадна талаасаа орохоос гадна байрны нэг давхраар дамжин дотор талаасаа нэвтрэх боломжтой юм. Орон сууцны цахилгаан шат нь 24 цагийн ажиллагаатай. За мөн 24 цагийн харуул хамгаалалт таны аюулгүй байдлыг хангах болно. За Эрдэнэ төргөө 4 орон сууцны гаднах тохиолдлыг үзэгч та бүхэндээ үргэлжлүүлэн танилцуулж байна. За гаднах тохиолдлын тухайд хүүхдийн тоглоомын талбай болоод амралт чөлөө цагийн талбайг зөв зохион байгуулалттайгаар шийдэж өгсөн. Хүүхдийн тоглоомын талбайг бүрэн тоноглосон ба насан туршдаа зориулсан фитнесийн төхөөрөмжүүдийг суйрлаж өгсөн байгаа. За мөн усан ориглолтой. За эдгээр нь бүгдээрээ автомашины хөдөлгөөнөөс ангид гэдгээрээ онцлогтой. За ингэснээрээ таны хайртай гэр бүлийн гишүүд болоод хүүхдүүд тань аюулгүй тав тухтай орчинд амралтынхаа цагийг өнгөрөөх боломж бүрдсэн байгаа юм а. Эрдэнэ төргөө 4 орон сууц нь 53.5 м квадрат 2 өрөө байрнаас 113 м квадрат 4 өрөө байрнуудын сонголттой. 4 өрөө байрны тухайд 2 ариун цэврийн өрөөтэй, мастер унтлагын өрөөтэй бөгөөд мастер унтлагын өрөөнд дотроо хувцсны өрөө болон ариун цэврийн өрөөтэй байгаа. Бусад байрнуудын тухайд ч мөрөөний зохион байгуулалтыг хамгийн ашигтай хэлбэрээр зохион байгуулсан, зай талбай ашиглалт сайтай, амьдралын тав тухтай орчныг дээд зэргээр бүрдүүлсэн орон сууц юм а. Эрдэнэ төргөө 4 орон сууц нь урт булаг баг 11 дэх хороололд байрлаж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн 88 11 17 44, 80 11 66 77, 96 68 тэг 4 59 дугааруудаас аваарай.